Оюутолгой уурхайд хиймэл оюун ухаан ашиглан ирээдүйг харах боломжтой боллоо. Хиймэл оюун ухаан сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж бидний төсөөлснөөс ч хурдан урагшилж байна. Оюутолгой хиймэл оюун ухааны тусламжтайгаар тооны төхөөрөмжийн гэмтлийг урьдчилан мэдэх боломжтой боллоо. Уурхайн үйл ажиллагааг тогтвортой байлгахад тооны төхөөрөмжийн найдвартай байдал нэн чухал. Өмнө бид гар багаж ашиглан төлөвлөгөөт үзлэгээр тооны төхөөрөмжөө шалгаж ирсэн. Гэвч энэ арга нь том уурхайд хангалтгүй, эрсдэл өндөртэй байсан. Жишээлбэл, 22 онд манай баяжуулах үйлдвэрийн термүүдэд хэд хэдэн гэнэтийн эвдрэл гарснаас үүдэн бүтээмж буурсан. Иймээс үүнийг сэргийлэх ухаалаг систем зайлшгүй хэрэгтэй болсон тул хөрөнгийн хяналтын төвийг байгуулсан юм. Энэхүү систем нь тоног төхөөрөмжийн чичиргээний датаг автоматар цуглуулж, хиймэл оюунаар боловсруулан эвдрэл тоглолтыг урьдчилан илрүүлэх юм. Хүний нүдэнд харагдахгүй эрсдэлүүд одоо ил болж байна. 2026 он гэхэд 2700 гаруй мэдрэгчийг 300 гаруй төхөөрөмжид суурилуулж сул зогсолтыг 70%-аар бууруулахаар зорж байна. Ингэснээр Оюу толгой нь ухаалаг үйлдвэрлэлийг хэрэгжүүлж буй Rio Tinto Group-ийн анхны жишиг уурхай болж дэлхийд тэргүүлэх тогтвортой зэсийн бизнесийг цогцлоох нэгэн чухал алхам хийлээ.